Өдрийн минь төргий би жоохон нэг сонин комент уншсан чи амар тагуулчлаа. Тэгээ юу вэ гэхэлэр би нэг хүнийг дагдаг байхгүй. Тэгтээ тэр жоохон олны танил хүн юм шиг байгаа. Би олсон юм танихгүй. Тэгсэн чи өглөөрт нэг юм пост оруулсан бисэн. Одоо тэр хүн нь болохоор Арт Бавка Баяр Сайхан гэдэг. Тэгсэн чи тэр болохоор ингээд Улаан Балын Лодой Самбуу дүүд нэгэн пост оруулжээ гэж яагаад. Тэгээд Орсуудтай шоуд чил хил ам болоод байгаа охтыг өмөрсөн юм байна. Үндэс ухсаа арьс өнгөөр нь ялгахгүй гэж ирээд л сүржин гой үгээр шааж өгсөн байна. Үржлүүлээд би арчилсан Монгол улсын эрч чөлөөт залуус гэж үржлүүлээл исайхан хуцаж монголчууд 300 мянган хүнтэй байхдаа хятуудад уусаагүй юм, 1 сая байхдаа Орсуудтай нийлээгүй юм гэл хамгийн тэнэг үгсийг уурсгаж өгсөн байх юм. Чи сонсож бай. Монголчууд 300 мянга байхдаа та нар шиг мөнгөөр бие худалдаагүй байсан юм. Буудл баар хийсж архитектж явдггүй байсан юм. Монгол охид цэвэр ичмтгий байсан юм. Охид самар бол уус мөхн гэдгээ мэддэг байсан юм. Ах цахаа мэддэг байсан юм. Айжчдаг байсан юм. 1 сая хөрөөгөө байхдаа охтууд нь их оронч байсан юм. Чиний үдсэн ядаж байнга залуусыг залуусыг ах нарийнхын өмнөөс хөвчүүл өхөөд өгөл энэ их орон хөгжин гэж төрхөрдөг шиг их захгүй байгаагүй юм. Охид аавсаа айдаг, ах нараасаа эмээдэг байсан юм. Чиний хүсэд байгаа секс өрхчлөө дэлхийд юу авчирсныг чи мэдв? Доох гэж хизээч имчилж чадахгүй хамгийн хөнөөлтөө өвчнг авч ирсэн юм. Хүний эрхийн нэрийг байрж гадны улс орны толгоон болж байна бид гэдэг. Чамшиг имлүүсэр нэртэй гадныхын туруулуудын ачаар бид нэгнээ үзээ яддаг болж Монгол улс мөхөж байгаа чи мэдэж байгаа. Мөнгөөр үзгээ зарчсан сэтгүүлч нараас татгалзъя. Охид садарлвал үндэстэн мөхөн, эрс садарлвал төр мөхөн. Бүү март их оронч бай. Монгол улсад хайртай юм бол их орон гэж мэддэг юм бол ийм шалэг самун архичин, шоучин, хар тамхичин охидыг хатуугаар цэрлүүлэх ёстой. Монгол айлбарт хатан, Монгол айлбарт хаан байдгүй юм шүү гүлэг минь. Жич за дүү хүү мэддэг юм аа мэдэж яваараа хамаагүй хайлж байж тэнийг юм болов. Чамааг цохоод унгаахны тэнийг цөстөө аавын хөвгүүд надаас ахуулаад их олон байгаа шүү. Октай харамлсан хөгшин банхар нэг дайрвал хүү татаж мэдэн шүү ке гэд ийм постролцсохгүй. Тэг яг хөө надад яг үнэн нь бол үнэн байгаа. Гэхдээ бүх одоо уулын мод урттай богино тэгээд бүх хүн их янз янз юм байгаа. Тэг яг хөө энэ хүний юунаас нөгөө ингээд ер нь аль яг хөө буруу замаар орсон охтууд ямар нэгэн шалтгаантай. Гэхдээ тэднийг учир шалтгааныг нь олохгүйгээр тэгэл тэднийг шийдгээл өнгөрөх юм бол тэр чинь тийм өгтөд бий болоод байна тэгээ юунаас болоод ийм өгтөд нийгэмд бий болоод байна ч юм уу тэрийг нь бас бодох хэрэгтэй баг. Тэгээд энэ хүний постноос нь ер нь жоохон хүчрхийлэл хангалсан байхгүй. Одоо би чамааг ингээд бусдыг залуу хүмүүсийг уриалж байгаа юм шиг одоо лодоо самбуутаа таарлах юм бол хинч цогч магадгүй шүү гэсэн мессежийг энэ олон дагагчтай хүмүүртлөө өгж байгаа нь надад жоохон ингээд уншингууд жоохон таагүй санагдсан байхгүй. Тэгэнгүүтээ би нөгөө нэг амар коммент иччихдэг байхгүй. Тэгэхээр нь би болохоор ингэж коммент хийсэн. Би хөдөөнөөс хотод ирээд ах шиг минь, аав шиг минь хүмүүс таксиний жолоочоос ахуулаад их сургуулийн багш хүртэл цэцэг шиг октоо өгдөж хоргож шижгийн мэдрэмжүүдийг өгдөг байсан. Яг үүндээ тэр октыг ирчүүд ах нар та нар тийм болгсон гэж магадгүй гэд оролцсон байхгүй юу? Тэгсэн чинь би болохоор яах вэ? Би яг нэгдүгээр курс ороод нөгөө хөдөөсөн болохоор тэнд ингээд ах цахаа хүнэлдэг би ч бас хүнэлдэг. Тэгээ хотод ирсэн чинь ингээд ааш мэн ашиг мэн хүмүүс би ямар нэг амар юм айлгуу хуцлаад бол явна гэж яахгүй шүү дээ. Нэгдүгээр курс яг л нэг бор ингийн хөдөөний хараал байгаал ингээд явхад хүртэл нэг тийм одоо шууд бусаар юм нэг муха нам одоо нэг яг юм муха мэдрэмжүүдийг зөндөө авч исэн байхгүй. Тэгэхээр өдөр би ингээл гараал сургууль ороход өдөрт одоо хит хитэн нэг тийм гачин нэг муха мэдрэмж төрүүлдэг тохиолдлуудаа таарч исэн. Тэр бол яг намайг одоо ойтон болж яхад байдаг л ингийн юм шиг тийм мэдрэмж
үзэгдэх юмсан байхгүй. Окей, би одоо 4 жил шахуу Монголд амьдраагүй. Тэгээд үнэхээр би өөрөө охинтой хүн, миний хүүхэд өсрөнөөс нь хүүхэд ингээд сургууль хүрэх замда. Үнэхээр ийм мэдрэмжүүдийг авахгүй явддаг болсон бол үнэхээр талархаж байна. Үнэхээр баярлаж байна. Энэ бол маш сайн зүйл. Гэхдээ би болохоор жоохон дээр үе юм ярьжээш магадгүй. Дээр үеч гэжтэй энэ болохоор одоо 2000 оны 8-10 ч юм уу тэр оны юмнуудыг ярьжээш магадгүй. Тэгэхээр тэрнээс хойш өөрчлөлтөөд ирчүүд маань гоё охтуудаа хайрладаг, хүнэлдэг болсон бол окей. Тэгээд надад нөгөө ах чинь хариу өччихөж байгаа хгүй юу? За шаалда бадмаа ке. Ийм ингийн юм ойлгохгүй тэнийг байж битгий комент бичиж бай. За ке. Тэнийг хүн дуугүй байхдаа сүртэй байдаг юм. Чи ирчүүдийг гигантин гэж боддог юм уу? Хо. Тэнийг минь чил мэдхгүй болохоос чиний өвөөч тэр аавч тэр бас нэг охин руу чичрээд л явж байгаа шүү дээ. Хе. Гашуунч гэсэн энэ үнэн тэгээж ганцхан Монгол биш дэлхийд бүх ирчүүд яг л адил харин ч тэр дундаас Монгол ирчүүд хамгийн зөөл номоо бас ичимхий шүү хүүхэд мэн. Oh my god. Би бүр шок. Ягаад гэвэл би угаасаа нөгөө аав ээжигээ манай аав ээж хойдонд айлын ятхан байж байгаа. Хүшин настаа багт нь төргөөд айл утхан мэсэн болохоор би өвөөд байж үзээгүй. Намайг төрхөөс өмнө бүд бол өнгөрсөн байсан. Аман ч гэсэндээ зүгээр л хөдөөний жирийн малчин байж байгаа өнгөрсөн. Гэтэе би тэрийг бол миний өвөө, миний аав өхтөд рүү чичирдэг тийм эрчүүд байгаагүй гэдгийг би мэдж байгаа. Тэгэхээр энэ хүн зүгээр л буруу хэлсэн байна. Өөр хэч хэлэх юм аа. Тэгээд тэгсэн чинь Oh my god. Тэгсэн чинь дахиад нэг хүн орж ирээд ах минь ийм тэнэг охтууд Монголоор дүүрсэн ке болตก бол гинэ. Яаж ч байгаа мэдхгүй болตก бол цэг гэсэн заяа. Тэгсэн чинь нэг ихч орч сүгүүдээ эргчлээ гэдэг нэрэн доор үндэсний уламжлаа тэгснээс болсон чадамжгүй болж эмх замраага болсон гэдэг. Тэгээд ер нь бол тэгээл энэ лодаг хараасан таны зөв гэсэн тиймэрхүү постууд ирсэн мэсэн. Гэтэ яах вэ? Би бол энэ нэг үнцэг тэр хүний нэг үнцэгээсээ миний нэг үнцэгээсээ тэгээд эцэст нь яах вэ? Эмгтээчүүд тийм болж байгаа нь гэвэл яах вэ? Ямар ч нийгмийн өөр эмгтээчүүд хэр их дорд үзэн, доромжлон, доош нь хэм дээлхэн тэгэх тусмал им одоо им муу эмгтээчүүд их бий болно, садар эмгтээчүүд бий болно, муу зуршилтай эмгтээчүүд бий болно гэсэн үг. Яг үүндээ аавда, гэрийнхэнда нийгэмд хайрлагдаад өссөн эмгтээ хүүхэд хизээж нөгөө эр хүнд хайрлагдах ёстой л гэж мэддэг болохоос биш. Хэрхэн доош нь жоохон хийж байгаа мэдрэмжийг жоохон ч гэсэн авч чаддгүй тийм эмгтээ болж өсдөг. Тэгэхээр одоо хүн эцэг ихээ сонгож төрөхгүй, нийгмийн урал гарал үүсээ сонгож төрөхгүй учраас ямар ч өчн төрж болно. Тэр хүүхэд яагаад тийм замаар явсан ч бас шалтгаантай байж болно. Гэтэ тэрийг нэг алдаад ч юм уу. За нүлээ талдаад одоо хар тамхичин болсон, бие эмнэлэгч болсон байлаа гэхэд тэр хүний бас тэр хүнийг ингээд бүр шийтгээд одоо яах юм цацлах гэдэг юм уу? Тэрийг бас хайрлах хэрэгтэй шүү дээ. Тэрийг учир шалтгааны нолоод тэр хүнийг бас хайрлаад нэгэмшүүлээд өөр гоё бас амьдрах зам байгаа гэдгийг ойлгох тийм бие хайрладаг байхын чухал. Тэгээд дахиад тийм охтуудыг би болохын тулд ирчүүд нийгэм нэрэж гэсэн биэлсэн шүү дээ. Ингээд сургуулаасаа гэрээсээ гараад сургууль хүртэл ингээд тэр хүн тэр эмэгтэй хүүхэдтэй багаас нь яаж гоё ирчүүд нь зөв харилцаад ингээд нийгэмд хийгэж их хайрлаад хүнлээд өсгчүүл нийгэмдэр сайхтууд зөндөө бий болно. Тэгээд ямар ч лсэн юм бас нөгөө монголчуудын мэтгэлцэд сурах хэрэгтэй юм шиг байгаа нэ. Хүн чамаас өөр бүтэлтэй байж болно. Гэтэ энэ чиний дайсан болсон гэсэн үг биш шүү дээ. Яагаад жоох өөр үзэл болонгууд чи тэнэг гэж дормжлал вай ийм үнцгийн нэр яа энэ яагаад ингэж хэлж байгаа юм бол тийм үнцэг байж болох юм биш үү ийм үнцэг байж болох юм биш үү юм бүхэн чи ерөөсө амар олон талтай тэгээд бид нэр ийм боддог үнэн зөв гэдэг асуу ойлголт ч бас амар
юуг үнэн, юуг зөв, юу нь үнэн, юу нь хутлаа гэдэг ч юм бас өөр амар эргэлзээтэй ойлгомжгүй асуудал байхгүй. Тэгэхээр бүх юм яг миний бодож байгаа ганцхан зүг биш байхгүй. Тэгэхээр бүх хүний харах үнцэг өөр, тулсан амьдрал өөр. Би зүгээр л өөртөө тохиолдсон кейсээ бичснээрээ зүгээр Монголоор дүрэнд хийник огтуд болсон. Тэгэхээр яг начиг би энэ комент хэсэгт яг ийм зүгээр л явж байгаа л те нэг өдрийг ошин шаг дээр гардаг шүү дээ. Нэг охин хөөрхий залуу хүчндүүлсэн байсан мэ гэтсэн чинь юу өмсцэн явсан юм. Яасын хаагур явсан гэдэг гээд тэр яг үнэн байхгүй юу? Яг ингээд гэтээ эцээц тийм л их төрөө ариун октой ариун байх гээд байгаа л жоохон ингээд одоо эрх мэтлэрээ далаалгаж мөнгө төрөөрээ далаалгаж залуу охтууд руу чичирдэг ах нар бол цөөхөн болох ёстой баг. Тэгээд октоодыг доош нэж дарамжилдаг ирчүүд бас цөөхөн болох ёстой. Яг үндэ тийм нэг хайрлал хүнлээд бих юм бол угаасаа сайн октоод зөндөө би болно. Тэгэхээр ёо тэтэл би зүгээр санаанд гэж байгаа нэг өдрөө зүгээр аимшигтэй болгоцсон. Гэтэ энэ хүний бодол тэр бол зөвхөн тэр хүний бодол, энэ бол миний бодол. Тэгээд монголчуудаа мэтгэлцэд сурах хэвээр асуудлын гаргалгааг одоо олохын тулд өчир шалтгааныг олохын тулд олон олон талаас өөрийн хүний үзэл бодлыг ингэж хүлээж авч сурах хэвээр гацгүй өөрийнхөө бодож байгааг л зөв гэж бүтэг нь буруу гэж дормжилж дайрха байх хэрэгтэй. Тэгэхээр залуучуудыг үзэл бодлоо илэрхийлснийхэн төлөө дормжилж хүч хэрглэж одоо цохиж унгаан шүү ч юм уу айлган сүрдүүлэх аль сул тэний мангараар нь дормжлох ч юм. Энэ бол нэг тийм Юрнал хүч хэрхэлэл хийцээч сайн зүйлд хүргэхгүй тэрэл мэд хэрэгтэй. Эцээч тэгэл би нэг учир шалтгааны нэг олж үндсэн суурийг нь олж хайрлж ичл бид нар нийгэмээ сайхан болгоно. Тэгэхээр яг охтууд ингээ миний доор энэ тэмхүү одоо зүгээр гудамжинд явж байгаа ч юм уу альсуд ажлын орчинд сургуулийн орчинд хаан ч юм уу тий юм нэг блийн дарамт тэгээд нэмэрхүү байдалд өртдөг гэж натас ханал өртч байсан ч юм уу тийм кейс байгаа доор бичээд би өөрөнд дараа нөгөө нэг энэ яг юу бишгээ хүчрхээлэл болдог тухай ч юм уу тийм тусгаалan бичлэг бас оруулж болох байх л та. Йоо тэгтээ би амар сонирм болсон бүр шок. Йоо